Помоги там. Хай. Юу. Ти заагаад ичих үү? Йой. Зөв юм азраа. А? Йой. Хача яа л юу юм бэ шүү дээ өөр тавилттай гэдэг. Одоо ингэж оруулчих штий. Төрөө дөнгөж орж ирж байхдаа би юу яах гэсэн мэн гэд лог хийх гэсэн мэн гэд тэгээ за чи гоё орж ирэхээр хай май гэд тэгэрэй гэсэн чи чадахгүй. За одоо тэгээ шивээс хэлэх нэ. Өө иднийг хартаа. Ямар сонирм би анх удаа л энэ газар орж ирсэн. Нэмэ таам чи хийсэн. Та шивээс сонгох чи. Ядраад дэ байм бимшлэг. Бичлэг гэдэг үнний бичлэг гэдэг байх болов уу? Оо, яа дээ. Нэмэ ямар санагдаж чи найж нь уу? Үгүй юу, яана би тэгс чи яагаад. Та яваад байгаа шивээс чи юу? Би ч санах байгаа шивээс чи. Та байж байж. Тэгвэл шүү дээ. Тэгвэл шүү. Гоё, гоё. Яа, гоё юм. Шимтэй дэлсэн дээр би зөндөө иж үтсэн. За, ой санаа өнөө нөхөн жижигэн цэвэрхэн. Жижигэн цэвэрхэн үү? Бид нар гайхгүй шүү. Йоо, йоо. Нэг тийм шивэлгүй хүмүүс нэг тийм дотроо нэг тийм аймаг хүмүүсийн яриа гарч юм уу? Аймаг өгдөг гэж бодсон мөрөд тийм яг юм дээ. Тэгж байгаа юм аа гоо. Баг тэгээ. Яг гоо. Газаасаа амар юм л та. Миний хэлэнд яг нэг бүтгэх газраа ийг айгуул тэгээ. Юу н хайр хийхэд бүтгэхгүй. Ингээд ястаа ястын мэддэж байгаа тэр газар дээр үлдэн. А тэр нөр нэг юм ийм мэдээд нөр нэг арьс гэхдээ нэг тийм. Шүрмэс даа нэг шүрмэстэй газар үлдэн. Яг энэ чинь шүрмэс энэ шүрмэстэй. Чи чи өөрөө баг зүг наар юм шүү. А би бас наар гоо. Нөө нэгтдэг хайлаа өөр дээрээ шивсэж байгаа гэсэн хэрэг. Өөрөд хийж байгаа нэ. Чи юу гэх таав бай. Яа, та нэмэ эхлээд. Яа мөн. Хм? Сэтгэл ямар байна? Одоо мань юм хэлэх гэнаа. Яг уу байгаад их. За авч. За авч. Тэг гэж байна. Төрийн эсвэл та. Хөө ямар том юм бэ үгүй ээ. Үгүй ээ чи ямар ямар том юм бэ удаа баг. Яваа та хоёр. Йой хой. Би надад жоохон үд нар. Хөө жижигхэн зүрх гэж яриаг юм уу? Жижигхэн зүрх. Жоохон жижигхэн олон зүрх. Тэгвэл энийг ярихад нөгөө ч нэг жоох юм шүү. Эдийн зүрхтэй л ингээд ийш ингээд. Зүрхтэй заа юм зүрх. Йоо зүрх болооч. Савчад л. Аа ийш ингээд гаргаад. Нэг нь ингэж л ингээд гэдэг юм шүү. Жишээ чи. Уу. Ингэж юм ээ. Оо. Яхаа ийм том хийхэд үү. Энэ бол том биш. Чи хөө. Чи хөө. Юу гэж ярьж орж ирсэн вэ? Одоо чи хөө. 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 Наад чи чинь талын хэл юм гэж байхгүй. Итори навчиг хийх гэж болох. Халын ингээд илгч юм уу эсвэл ингээд талаар нь ингээд. Тэ энэ байхгүй. Хүү юу яж л та. Чам дээр 3 дэл битгий гэж чи. Юу солиорой. Нандл чад юу юм? Тэрв. Окей хай. Аа, ийм алаа яах юм бэ? Тэр үгүй зүгээр. Аа, зүгээр. Аа, за. Одоо энэ дотроор нийт 5 ширхэгтэй. За. За яа. 5 ширхэг зүгээр шамаар хэлнэ гэсэн үг. Яа яа. Тэнгэр. Тэнгэр. За за чи бид. Өнгөсөө юм аа шивээсээ хэлхэд дуссан. За одоо би энийг ингээд хатааж хэллээ яа. Яаж түлээ.
Вазлин мэсэн тэгэхээр усан нуртай юм гэдэг нь дэлгэрэнгүй шүү дээ. Таа. За 5 хоног л байна. Болгох төр тэгэхээр тагталтай байна. Усмаа сүрэхгүй юу? Усмаа сүрэхгүй тий. Ус сүрэхгүй биш. Энд чинь ус сүргэж болно. Усны хамгаалалт алдахгүй. Йоо, чам бүчлэг гэдэг би сандраад байна. Сандраад. Салгалаа тий. За өөр би өөр бичтэн юу. Йоо, би тэгтээ юу та яаж өглөө яана. Тэгээ хаанч үс ялгаагүй л тэгэл өгдөн штэ. Ер нь л өвдөлтэй айлхан тэнгүүтэй хийгээд ирэнгүүтэй цаашдаа тэгэл басна. А өвдөлтэн өвдөлт цаад штэ. Швэсчлээ байгаад байна л та. Би одоо бас ингэж систем болоос. Йой. Та хаймнах. Өнөөдөр дахиад 25 дугаар телевизийн нэвтрүүлэгт орох гэж байна. Тэгээ би хөрөөсөө угатдаггүй ямар ч нүрээ удаа тэгээ хуцаа өмс зүүн. Тэгээ сольж магадгүй гэж удаа сэт өмс зүүн хүн дээр хийцээ явж байна. Тэгээ төсч орж үсээ угалах та. Хөрөөсөө ядлж болох юм хэрэгтэй юм аа. Тэг ингээд хүснэрийн ядлж болох одоо ороол нэг зураг үзүүлэх ядлуулъя та. Бас юм мэдчих амжаагүй юм. Тэг би бас дээрээс нь хоцрох нь тодорхой болчихлоо. Аа тэгээ нэг гараар юм ингээд амьрэхгүй би одоо сольт мэлтэн бүр ингээд авцсан. Тэг гипстэй байгаа штеп гэсэн чинь хамаагүй гайгүй ингээд ясад гаргачнаа гипсгүй юм шиг гэдгсэн. Эхлэл. Болтлохтай. Энд чи хуцаа тавьчихсан тий. Багчаа. Баг
хийдэг болоод байна. А тийш блог гэж үтсэн шүү дээ. За нэвтрүүлэгт ороод дусчлаа. Ярилцлага гэх юм уу? Та блогд орох уу? Үгүй мэ. За зэрэг оролц. Зүр ингээд камерны араас ярих л туртай юм. За. Би оролц. Би нэг ч оролцох хэрэгтэй гоо зураг дараач. Тийм үү? Амар хэцүү. Тэг бид хөрөө нөгөө зураг авалтаа дуусаад нэвтрүүлэгтээ орчоод гарч ирээд дэлгүүр хийсэн баггүй юу? Тэгээд дэлгүүр хийж байгаа ерөөсөө бичлэг болгож нөгөө блогонд оруулах дүрс ерөөс авч чадаагүй. Ганцаараа дэлгүүр хийсэх аюу хэцүү юм лээ. Тэгээд дээрээс ганц гартаг өнд. Дэлгүүр хийсгээд юм идээд гэртээ ирээд сая стримээ хийчээд нэр YouTube дээр анх удаага стрим хийж үзсэн. Тэгээд YouTube дээр стримээ хийчээд одоо яд хүмүүсээ дуусаад байж гээ. You awesome baby dear. Так им өгд авсан. Тэгээд им алгаасан. Би өг нь ерөөсөө им cute mute юм ави гэж бодоагүй гарсан. Тэ өөрхөн стил мстилээ ер нь арай өөрчлөе гэж бодсон байхгүй юу? Айгуу аллаа нуу TikTok-оос цэндээ юм хүмүүс шүтэл. Тэгээ яг гарсан юм авчих юм. Брэмерт мангар. Гэсэн хавь дараахан бас юм зөө. Өөрхөн санагдаад. Яа. Яна энэ дүүп дээр идэж усан юм юм харагдчих. За амьртач юм. Тэгтээ хөөрхөн мадтай юм гой зүглхэн. Малгатай би одоо энэ гараараа малгай авч үзүүлэн гинэ. Малгатай им баган хон зүнийм. Тэр морин хур минийх биш. Авч хоёрых. Тэгтээ авч хоёр манай дэвчрээ тавьсан. Том өрөө. Зөндөө олон юм хан дээр гүлцсэн зураг мураг цаг махтай уучраас багтгүй. Тэг миний үндэлэн өрөө нэг тавьсан юм биш. Гэт авцалтай гоо тэтээ. Тавцсан л даа. Өнөөдөр нэр маний дүү ирсэн чинь гэрээ цэвэрлсэн байсан. Хата тэгээд компьютераар тоглож байна. Сари. Гэнэтийн